Улсын хурлын дарга эхлэн гүшүүдээ Монгол улсын хурлаас батлсан Алсын хороо 2050 урт хугацааны хөгжлийн бодлого Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан эдийн засгийн өсөлтийг хангахуйц тээврийн ухаалаг систем цорьсон үндэсний тээвэр логистикийн сүлжээг байгуулах зорилгын хүрээнд зам тээврийн салбарын бүтээн байгуулалтын ажлыг улсын төсөв хадаадын зөвлөмж төр хувийн хөгжлийн түншлэлийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлж байна. Нэг авцамын салбарын бүтээн байгуулалтын ажлын талаар Монгол улсын 112,000 км авцамын сүлжээгээс 14,000 км нь олон улс улсын чанартай авцамын сүлжээнд хамаардаг юм а. 48.5% буюу 7,000 км авцам нь хатуучлалтай байна. 2020 оны 10 дугаар сард Баянгор Алтай чиглэлийн 126.7 км хатуучлалтай авцамыг ашигланд оруулснаар Говьалтай Ховд Баянгийн аймаг нийслэл Улаанбаатар хотод хатуучлалтай авцамаар холбогдоод байна. Түүнчлэн бүгдөө Катард улсын засгийн газрын хөнгөлтэй зөвлөлийн хөрөнгөөр Тосон Сэнгэл Улаастай чиглэлийн 67 км хатуучлалтай авцамын барилгын ажлыг хэрэгжүүлж байгаа бөгөөд ажлын гүйцэтгэл 75% таа байна. Энэхүү авцамыг 2021 онд ашигланд оруулснаар бүх аймагын төв Улаанбаатар хотод хатуучлалтай авцамаар бүрэн холбогдно. 2020 онд авцамын салбарт улсын төсвийн хөрөнгө, гадаадын зээлсөлөмж, төр хувийн хөгжлийн хөрөнгө оруулалтаар 123 чиглэлд 1902.7 км авцам, 27 байршилд 1376.6 метр төмөр хутааны барилга ажил гүйцэтгэж байна. Монгол улс 2004 онд Азийн авцамын сүлжээний засгийн газрын хорондын хэлсээр нэгдэн орж, уг хэлсээрээр хүлээсэн үүргээ үе шаттай биелүүлж байгаа боловч олон улсын автоэрийн харилцаа хөгжүүлэх дэд үтсийг бий болгох ажил удаашралтай байна. Энэ хүрээнд олон улсын авцамын сүлжээг олон улсын шигт нийцүүлэн өргөтгөн хөгжүүлэх тээвэрлэлтийн үйл ажиллагаа өөр ашигтай тогтвортой үйлчлэг бий болгох зорилгоор Азийн авцамын сүлжээний H4 чиглэлийн Улаан Байшинт Ховд Ярантын чиглэлийн нийт 756 км авцамын сүлжээг 2021 онд ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Азийн авцамын сүлжээний H3 чиглэлийн авцамаас хамгийн ачаалттай хэсэг болох Улаанбаатар Дархан чиглэлийн авцамын 2 урсгалтай 4 игнээ бүхий 1-р зэргийн авцам болох ажил хийгдэж байна. 11-р сарын 6-ны өдрөөс энэ авцамын үндсэн тараасын тээврийн хөдөлгөөнийг нээгээд байна. За, олон улсын чанартай авцамын урсгал засварын ажилтанд 2020 онд улсын төсөвт батлагдсан 52 тэрэм төгрөгийн санхүүжилтээр авцам засвар ажилтны 32 компани ажиллаж байна. Ажлын гүйцэтгэл 97.8% байна. 2. Төмөр замын салбарын бүтээн байгуулалтын ажлын талаар. Монгол улс бол 1949.4 км төмөр замын сүлжээтэй ороо. Төмөр замын салбарт нийт ачааны 7380, зорчигчийн 334 вагон зүтгүүр, 205 зүтгүүр, 86 өртөө зэрлэг нийт 16606 ажилчинтай ажиллаж байна. 2019 онд Төмөр замын салбарт 57 зүүн байн чиглэлийн 416.2 км, 57 ачин сухаа чиглэлийн 258.4 км төмөр замын барилгын ажлыг эхлүүлэн ажиллаж байна. Газрын төсний үйлдвэрийн 27 км авцамын барилгын ажлыг бүрэн дуусгаж ашиглалтанд хүлээлгэж өглөө. Дорногов аймгийн замын өвдөд бүс нутгийн логистикийн төв байгуулах ажил үйл ажиллагааг эхлүүлээд байна. За, томоохон төслүүдийн хэрэгжилтийн талаар дурдвал Засгийн газрын 2019 оны 304-р тогтоолоор батлагдсан 57 гашуун цохой чиглэлийн төмөр замын суур үтсийг барьж байгуулах ашиглахад шаардлагатай хөрөнгийн хөөсрийг техник эдийн засгийн заасан дүнгээр нүүрс урчлан борлуулах замаар болон бусад их хөөсөөр санхүүжүүлж 2019 оны 8-р сарын 15-ны өдрөөс эхлэн барилгын ажлыг үргэлжлүүлэх шийдвэр гаргаж ажиллаж байна. 57 гашуун цохой чиглэлийн төмөр зам 57 өртөөс эхлэн өмнө говийн зогц цэци баян хава хам богдын сумын нутгийн дэвсэр дарын хилийн гашуун сухат боомтод хүртэл үргэлжлэх хөхөд 22 онд ашигланд оруулахар төлөвлөж байна. Энэ төмөр зам ашигланд орсноор 30 сая тонн кокс чих нүрс эрчим хүчний нүрсийг тээвэрлэх экспортлох боломж нөхцөл бүрдэнэ гэж тооцож байгаа. За, Засгийн газрын 2019 оны 232-р тогтоолоор өмнө говийн аймгийн зогц цэци сумын нутгадх 5 толгой уурхагаас Дорногов аймгийн Сайшан цумын зүүн Баян баг хүртэх төмөр замын шугамыг баталж 2019 оны 6-р сараас ажлыг эхлүүлээд байна. Энэ ажил 2021 онд дуусах төлөвлөгөөтэй ажиллаж байна. 3. Автотөврийн салбарт
Автоны салбарын үйлчлэгийг сайжруулах хэрэгслүүд ая тухтай үйлчлэг үзүүлэх үзэл зорчигч төврийн автобуудал тэгнийн хяналтын үйлчлэгийн төвийн барилгыг Баян Улгийн аймгийн Улгийн сум, Завхуу аймгийн Улиастай, Төв аймгийн Зумбад, Баянгор аймгийн Баянгор сумдуудад ашигланд орууллаа. Өмнө говь аймгийн Ханбог сумын нутаг дэвсгэрт Гашаан Сухатын бомбтой авцсаалын барилга боломж, Цогццгийн сумд авцсамын дагуух үйлчлэгийн барилга боломжийг 21 онд ашигланд оруулахаар төлөвлөн ажиллаж байна. За Чаашид бид нар Өмнө говь аймгийн Цогццгийн 3 дэс сумдуудад холимог тээвэр логистикийн төв, Орхон, Тархан уул хов зэлэн Өрөнгөө аймгуудад орон нутгийн логистикийн төвүүдийг барьж байгуулах ажил хийгдэж байгааг бас хэлье. 4. Агарын тээврийн салбарын бүтээн байгуулалтын ажлын талаар. Монгол улс нийт 16 агарын хаалгатай бөгөөд Орос улбаны улстай 10 агарын хаалгаар бүгдэн хаттад улстай 6 агарын хаалгаар хэлэлж байна. Монгол улсын агарын цаг дээд доод агарын цаг гэж англин 6 сектор туваа агарын навигацийн үйл ажиллагаа явагдаж байна. Агарын тээврийн салбарт нийт 13 агарын тээврийн гэрчлэгийн эзэмшигч байгууллагууд үйл ажиллагаагаа явуулж байгаа болоод олон улсын 21 орон нутгийн 12 нийт 33 чиглэлд дотоодын гадаадын 12 тээврлэгч компаниуд үйл ажиллагаа явуулж байгааг хэлье. За агарын тээврийн салбарт Японы улсын хөнгөлтөө зөвлөө хөрөнгөөр хэрэгжүүлж байгаа Улаанбаатар хотын олон улсын нисэн онгоцны шинэ буудлын төслийн барилгын ажил дуусгаж улсын комисс ажиллаж авсан бөгөөд 19 оны 7 сарын 5-наас үйл ажиллагааг эхлүүлж банкны үйл ажиллагааг эхлүүлэх бэлтгэл ажил хангагдан хүлээгдэж байна гэдэг нь хэлээ. Цаашид агарын тээврийн салбарт орон нутгийн дэд үцсийг хөгжүүлж, орон нутгад ажлын байр нэмэгдүүлэх ерөнхий зорилттой агарын тээврийг хөгжүүлэхэд анхаарч, дорнод ховд хөвсгөл улс аймгийн нисэн онгоцны буудлуудыг 4 сэж зэрэглэл Баянгор Хинтэн аймгуудыг 3 дэх зэрэглэлд шилжүүлэх ажлын бүтээн байгуулалтын ажлуудыг хийж байгааг бас илтгэе. Зам тээврийн салбарт хэрэгжиж байгаа бүтээн байгуулалтын ажлын явцын талаар илтгэж дуслаа. Баярлалаа.